Санаа дуучин сарын туяагийн шинэ жилийн шүн дууны гитарын хичээлийг үзүүлье. За энэ дунд 5 аккорд ашиглаж байгаа. Эхнийх нь соль мажор. Тэгээд до мажор. Ля минор. Ре мажор. Тэгээд ми мажор. За ашиглах цохилтоо харцгаа. Бидний бас сайн мэддэг дошо, дошо, дэше. Дэше, дошо, дэше. Энэ цохилтыг ашиглана. Тоонд үзүүлье. 1, E, 2, E, 3, E, 4, E. 1, E, 2, E, 3, E, 4, E. За, энэ цохилт байна. За, дууны нэг мөрөнд 4 цохилт хийж явна. Тэгэхээр 2 аккорд байвал 2, 2 цохилт. 3 байвал аль нэгэн дээр нь 2 цохилт гэх мэтээр явна. За, дуу эхлэхдээ өнгө авчаад цастай гэдэг үгээ хэлсний дараа удамч гэдэг үгдэрээс цохилтч орж ирэн шүү. За. Харцгаая. Цастай удамч. Гэнтэг шигтэй. Цацрах гэрлэр туяарч бишээхээ. Холын тэнгэрт одод энэ. Хэсгийн хоёр дахь мөрийг хараарай. Эхний мөр бол ойлгомжтой. Нэг аккорд дээр хоёр цохилтоо хийгээ явчихна. За, хоёр дахь мөр нь болохоор до мажор дээр нэг цохилт. Ре мажор нэг цохилт. Тэгээ соль мажор дээр нэг цохилт хийн. За, тэгээ 3 цохилт юм шиг болчихж байгаа. 4 байх хэрэгтэй. Гэхдээ дараагийн мөрний энэ жилийн гэдэг дээр байгаа до мажор Ре мажор 2 дээр 4-р цохилт нь орж ирж бүтэн болох юм. Гэхдээ энэ хараа зүгээр доошо 1-1 ингээд татчихна. За тэгээд дараагийнх нь соль мажороос эхлээд 1 цохилт, 2 цохилт. Тэгээд ми минор хараад 1 цохилт, 2 цохилт. Ингээд 4 болж бүтэн болж явах юм шүү. За үргэлжлүүлээд энийг харцгаая. Энэ жилий эхний надаа энэ цохилтороо 2 дахь бадаг 3 дахь бадаг гэе ялгаагүй явчин жишээ алгаад жохон долоод үзье те ган ган гацуу хэмэр эзлээ галтай насны хэмэр батра бүхний цэнгээ тэхэм хүндөө бүжиг дандаа бадаг дугаа ялгаагүй энэ цохилт ороо тариулаад явчихна. Та бүхэндээ амжилт хүсье. Асуух зүйлээ хамаас сэтгэл хэсэгт бичээрэй. Бас subscribe гэсэн төвчин дээр дарж бидний ажлыг дэмжих юм артва. Баярлалаа баяр таа.